Нэ. Keep going. Яа, яа, яа. Бүгдийг гарга. За, дуусаагүй. Яа. Сайн байцгаана уу? За, өнөөдөр та бүхэндээ Find X Pro гэдэг Oppo брендийн хамгийн өндөр сегменттэй утсыг задлж үзүүлэх чинь, unboxing хийх чинь, тий. За, энэхүү утас маань болохоор 2026 онд ингэ шинээр гарсан бүх гар утаснуудыг ингээд үзүүлэлтээр нь ч гэсэн ангууд топ 5-д орж байгаа. Манай Монгол аль биесны эрхтэйгээр орж ирж байгаа. За, задлцгаая. Excited. За, задлч. Гэтэ айгүй том хайрцагтай юм, тий, бас. Энэ болохоор Oppo брендийн бас премиум моделийн утас байгаа. Хамгийн гол нь камерын үзүүлэлт бол маш гайхамшигтай. Hasselblad гэдэг камер гэдэг шүү дээ. Хамгийн анх NASA-тай хамтарч ажилладаг. Тэгээ хамгийн анх нэг сансар руу очиж исэн камера гэдгээр бас даваад л дээ, тий. Hasselblad нь болохоор 200 мегапиксел хүртлээр Оо, тийм үү. тий, 120 дахин томруулдаг. Аа, тийм үү. Оо. 16 ГБ-ийн RAM-тай, 512 ГБ-ийн багтаамжтай байсан. Оо, за. Тэгэхээр гүйцэтгэлийн хурд мурд, тоглоом тоглож моглох маш хурдан, бүх зүйлсийг хялбараар хийн. За, Find X Pro болохоор хоёр өнгөөр ирж байгаа. Нэг нь болохоор ийм цагаан, нөгөөх нь болохоор ийм хүрэн өнгөтэй. Nano SIM, 2 SIM дэмждэг, eSIM-тэй, 5G дэмждэг. Хамгийн бас том давуу талууд нь юу гэвэл 7500 mAh-ийн багтаамжтай батарей. Silk White, Titanium Charcoal гэдэг хоёр өнгө байна. Brightness-ийн хувьд болохоор 3600 nits-тэй. Тэгэхээр гадаа нартайд ч гэсэн дээ маш тод харагдана гэсэн. Энд дээр нэмэлт товчтой. Дахиад энэ дээр бас нэг нэмэлт товчтой байна. Энэ нь болохоор Энэ нэмэлт товч нь болохоор яг shortcut хийж болдог тийм товч байгаа. Өөрөө хүснээрээ тохируулаад шууд камер руу шилжих, эсвэл flashlight-аа асаах, тий, тэр Аа, тэгээ энэ хараа, юу сонгохоо ингээ айгуу гоё сонгож болох юм байна. Дараад юу юу оруулахаа ингээ сонгож болох. Дуу бас бичиж болдог. Тийм байна. Oppo брендийн Find X9 Pro загварыг та зөвхөн Next-ээс худалдаж аваарай. Next-ийг имэн болон Next-ийн бүх салбаруудаар зарж байгаа шүү. Баярлалаа.